Зумбаярын бумэрдний зохиол, Зумбаярын бумэрдний цуслангийн автобус. Алхсаар хот руу явах автобусны буудалд ирэв. Төмөн янзын хүнтэйс нь зуслангийн автобус халамцуухан хүн шиг хоёр тийш найхсаар ирж ив. Их үдийн халуунд болоод тэр үе тайч юм шиг, залхуутай юм шиг харагдана. Гэхдээ хүүхэд байхын л зуслангийн автобус гэдэг нэг тийм гэгээлэг сэтгэл төрөлтийг санацгасан. Намайг оронгуут нэг охин годхийн босож, аха та ийшээ суу гэхтэн ийш тийш харуул надад хэлсэн нь үнэн байв. Харангуутаа суудл тавьж өхөр насанд би нэгэнт ирч гэж дээ гэж бодоход бас л сонив. Тэгэлгүй дээ. Миний иргэний үнэмлэхний арын солих хугацаа нь 4 тэг юм чинь аргагүй. За энэ ч яах. Автобусанд зарим хүн хөгжим сонсож, зарим нь уншиж, зарим нь нүдэн айн унтагч болж буух буудлаа хурдхан хүрхийг мөрөөддөг бол юм ирээч хоббитай миний хувьд тийм биш. Энэ олон характерыг нэг дор цуглуулж яг адилхан нөхцөлд оруулдаг их сонин бас сайхан орчин шүү дээ. Анхаарлаа нь төвлөрүүлж жихээ сортойлгож чадвал ол цомог гэдэг овоож өгнө. Гэхдээ тэрийг мэддэхгүй хичээнэ. Тэгхгүй бол 4 тэгтэй хүн ийш тийш сэртэлзээд байвал эвгүй шүү дээ. За тэгээд зун цагийн автобус гэдэг нэмгэн хөнгөн бүсгүйчүүдээс авахуулаад нүд бүлтийлгэх, жих дилдилгэх хүн олонтой. Харин нөхцөл байдал тийм ч таатай биш. Халуун, бүхчм, хүн дагарын үнэртэй, удаан, угтчаа, гутчаа ихтэй, урагшоо, хоошоо найгаатай, ууруунтуу ориглоотой. Миний ойролцоохон зогсох 2 бүсгүй ярьж байна. Гэлээс юм чинь урд чинь ирсэнгүй. Яасын? Хэм мэдхвээ, үнэн худал мэддэхгүй юм яриатал. Юу гэж бодоод байгаа юм? Намайг 2 хүүхдтэй энэ уулын мохт хайчгаа тэнэд байж болно гэж бодоод байгаа юм уу хаашаа? Гээд нүд амн жирэг нээд ирлээ. Очоод алаад өгөөч, алаад өг гэж хажууд нь зогсох хүүхэн шургав. Муу дарваг хитэн төгөрг олдгоо юу гэж бодоод байгаа юм зүгээр гэж ярьж дуусаагүй байтал автобус нэг муухай чахлан тоормсож бүсгүйчүүд хойд автсан аргалын бүтээлэг шиг юмнууд тэр урагшаа хашигдсаар арилж өг. Бухимдагч бүсгүйн царай хүрэнтэд одоо л хангархан дээр гэмэр болоод явчихв. Хэрвээ би гүчээл нөхрөө буруугаар бодсноос тэр шүү дээ гэсэн бол даринд шүдэнд зурх мэт болох байсан байх. Хаалх хийгээр шахагдсан онгойч хідэн хүмүүс орж ирсний төрөнд торон хай, махлаг 2 хөгшин авгаа. За, 2 чугунц орж ирсэн шүү. Эдэ хөөхтүүд минь сандал тавиарай гэсээр орж ирэв. Миний суудлын харалдаа эсрэг талын хос сандлын наад захын залуу босож тэдэнд нэг сандал тавьж өглөө. Бодвол тэр 4 тэггүй байх. Цаанан суухан жаахан хавчхай үзүүлснээр эхлээд махлаг чугунц сууж, наанан туранхай чугунц арай ядан өгзөгнийхөн талаар сандаалв. Тэгснэ ойрхоноор нь намайг хялам хялам харна. Бас ч үгүй уурлаад байгаа янзтай. Тэд хизээ хаана эхэлсэн нь мэддэхгүй яриаг үргэлжлүүллээ. Махлаг нь. Тэгээд би чинь Англиас 2 чамдан хувцастай ирсэн шүү дээ. Одоо тэрийг өмсөж бардаг вэ? Үгүй энэ харахгүй юу? Хөнгөн зөөлхөн айтаахан бочиг байгаа үсттэй гээд олон хүний дундуур судсан хагарсан бүдүүн хөлөө ургаж сунган үзүүлв. Наад ирмэгтэн суусан чугунц эвгүй хөдлөвөл сандалнаасаа мултарчих гээд байсан тул янзгүй царай гаргаж сууснаа яаж чимээгүй байх вэ гэсэн янзтай. Уган зүгээр л юм. Би чим юм өмсөхдөө тулаагүй. Надад намдаад байдаг юм гэлээ. Гайхуулагч чугунц хэсэг чимээгүй суулснаа том цэжээ займчлуулан хөдөлж ингэртэ унжих зүйлтэй заах гэж наадхыгаан эгээтэй л унахчихсангүй.
Чи энийг харж байна уу? Энийг манай их нодлон явуулсан юм шүү дээ. Гараад цаалаа гэдэг дэлгүүрээс авсан гэсэн. Жаахан хуучин л юм бэлээ. Магадгүй өнөө хатан хааны ч юм байж мэдэн базар байна. Чи наадхай өчигдөр надад хэлэх чинь үлээ. Өө таглуу гэд мөрөөрөө нутчин автобусаар нэг нугнуг инээд алдаад. Өнгө тэгээд өхгийн хооронд энийх юмар яахч билээ гэж бодох юм. Гэхэд нөгөө авгаа байдгаараа ярваагаад. Наад дууган айдл та эн чин. Ганцаараа галзуу иншгэл чарлаад явах юм зүгээр. Үгүй ээ, чиир нэгэд яагаад л язв татв гэд унавдаа. Ааштай гэдэг нь зүгээр. Азгнаад байх юу эсэ? Сандлын болонд яая гэж явах чи гис нэг юм яасан чи хөдөлтгий гэлээ. Эрэг мэдтэж байгааг ойлгосон би босоод та ийшээ суух уу гэхэд тэрээр миний сандалд шилжих зуурд түрүүнээс хойш шилбэлтсэн турунхаа царайнд нь үл мэдэг оч гэрэлтэв. Сэтгэл нь жаахан бүгээрсэн турунхаа жуганц. Юу гэсэн байх оо гэж нөгөөдөхтэй их л найлынхаа хандахад харин махлаг чугунц маань сууд дээр нь бондгос гээд буруу харлаа. Хачин их дургуутсаж байгаа бололтой. Турун хаанч мөчөөгөө өгсөнгүй цонхруу ширтлээ. Энэ хоёр нэг хэсэгтээ ярилцахгүй нь тодорхой болсон тул би жаахан урагшлахаар тэмүүллээ. Дараагийн буудлаас хүн тургам дээл өмсөж хар будгаран гутал хөлдөө инжиж бүрхэн малгай дагзандаа нь торгоолсон хүрэн борыг араас нь мөн хүрэн торгон дээр ижилсүүлсэн эхнэр нь бололтой турунхаа бор хүүхэн эр нөхрөн хормоотсоор ороод ирлээ. Ойрд хараагүй ийм дүр төрх миний сонирхлыг татлаггүй яах вэ? Тэдэнд мэдгэдэхгүйгээр гişгэм гişгэмээр дөхлөө. Зорчигчд тэдний өмнөөс халууцгүй гэмээр төвөгшөөсөн харцаар хялм хийхэд эхнэрийнх нь хонин бор нүд эргэн тойрноосон гэрэвшин хяргана. Хүрэн ир харин анзаарч байгаа юм алга. Нудрага хойш нь хідэнтэй сэгсэрч хэр зурайсан хүмүүстэй далбар том гараараа дээр санжигнах бариулаас атгсан хідээч тэнцвэрийн тэгтлээ сайн олохгүй байгаа бололтой. Нэг зун хэл хоёр туугалчтай өгсөн гэж хүний гэхээсээ илүү өөрийн бодолдон хариулуу гэмээр сийгэлв. Халам зууж байж мэдхээр юм. Ямар юмнийхэн туугал гэж шүдний хэлсэн хоёр шар шүү. Хүүхдийн сургуульд өртгөлнө гэж хэлээд ямар хэрлэнгийн хүндийд хэвж зогсоо 200 үхрээн туугаад ирсэн биш. Заас на туугаад муу хоёр өгөр таарахгүй болч гэж хүрэн ир сулгарынхан хоёр хуруугаараа уруулаан шилэмтлээ. Харсаар байтал хавсаатайд байхад чи хоёуланган тавьж байдаг үхсэн хойноо тоглодог болтой. Танаа ахаас л болж байхгүй. Айгүй бол үхсэвэд тэр хоёр өгөртөө. Үгүй хэрүү тэр хоёрыг чинь агуулчих газар чам тэгэд байсан юм уу? Юм бол муу ахыг минь дандаа гоочилж байдаг юм. Тус болохгүйч. Гай болохгүй л байх шүү. Гэх мөртөө бор хүүхний хоолоо цахиртаа дэрв. За за тэгэд юу юуны духанд хүрлгүй хоолоогоо боогоод хэрчгнээд бай. Ямар ам амьдралан алтчихсан биш. Энэ хот газар угаасаа л гар хоосон нүд сохор хүмүүсийн хошигдох газар. Үний амр орчих гэсэн нөхдүүд мэрсэр би гэхин миний тарих руу татаа давх шиг болов. Хүмүүсийн аазгаа хөдлөв бололтой хэрүүлийн харцаар тэднийг ээр чихлэхэд бор хүүхэн нөхрийнхэн араас нудраад альвэ бой гэд чангалаа. Мөн юм уу гэсэн харцтай улаан нүд эргэлдүүлснэ үүд рүү чиглэх зуураа. Чи ер нь тэр хүүхдийг сургуул мургуул гэж энд хорих хон бол. Алаад идчих мал агтлаа дунах хадуу айлсаад буучих утгийн олон байна. Нэг хүнд өөр юу хэрэгтэй юм гэж үгэлсээр бууж автлаа. Автобус тоос бүжгнүүлэн хөдлөхөд замын хажууд хөглөрсөн хоёр нөхөр салхинд гарч санаа намарсан аятай ингрэн сэвж харагдав. Үхрийнхэн бүхсийг ширтээд насыг барахгүй юу гэж сонсогдох төдий шивнэхээр нь харвал нэг үрчхэр хөх нөхөр надтай харц тулснаа. Адууны өмс шиг хөх нүрэн үрчилгэн инээх мөртөө харцанд нь онсон үг олж хэллээ гэсэн аятай омгшүү өнг аргалцсан. Яагаад ч юм би түүнээс холмоор санагдаад жаахан урагшлахад ар шилээр хүйт татах шиг санагдав. Бодлогын урд хаалгаар хоёр булцгар хүүхэн амьсгаад орж ирлээ.
нэг нь уулаан уралтай, нөгөө нь шавшар банзламсч улаан хошууд. Йоох, энэ халууныг урсах нэ. Урсчил байвал битээр сайн биз дээ гэж жуумагнав. Хүүе, тэгснээс хэвэг идвэл сайн гинэ. Тийм үү? Аа, бүр гурайгаад өгдөг гинэ. Би бүр идээд эхэлчихсэн шүү дээ гэхэд улаан хошууд нөгөөхийгөө турж уу яаж вэ гэсэн харцаар дээш доош нь ихэл мухацтай харсан боловч тэгтлээ ол золоогүй бололтой. Эд үнэн үү? Хэв гэхлээр нэг л ивгүй юм аа. Дөнгөж өчигдрөөс гээд байхад та чи идэх үү? Жаахан хүлээ. Тэр ч тураан энэ ч зүгээр гэж ицээр байтал амсаагүй залгиагүй юм үлдэхэн байлаа гэхэд шарванзалт ширв татхад нь биеийн дагаад бондогс хийлээ. Тэгэд надаар туршилтын тулаа хийх гэд байгаа юм биш үсттэй гэж намжирдв. Улаан хошууд. Хин тэгсэн. Тэгэд чиний л олсон санаа. Хэрэг үр дүнтэй байвал чи надаас хэд хоногийн өмнө ч болтгой турна штэ гэхэд шарванзалтын хатсанд оч харвж. Нэрэ чи намайг төрүүлээ турчихвал яах вэ гэхэд улаан хошууд дуугарсангүй. Тэгвэл яа гэж шарванзалт адгсан өнгөөр дахин шавдуулахад. Чи бид хоёр одоо 12 жил найзалж байна. Анх танилцахдаа л турах тухай ярьж байсан санагдах юм гэхэд хоёр бүсгүй зэрэг шахан санаа алдаа автобусны цонхоор харагдах тэртээх дамтаржаагийн арын уулын сэтрхи өнийг ширтлээ. Сэтгэлд минь яриаг нь хэрэггүйсэн сонсуудаа гэсэн эмзэг манан хүүгээд ирэх шиг болов. Ямар ч хүн өөрийн гэсэн гоо сайхантай шүү дээ. Дэмий юмд ингэтлээ гуних хэрэггүй дээ дүүнэр мэн гэд хэлчих мээрч юм шиг. Тэгтэл миний сугандоор шахан зэрэгцээ сандлаас гомдолтой наргагүй шуухтнах чимээ сонсогдлоо. Харвал хүүхэн залуу хоёр суухагаад бүсгүй уруу царайлан тонгоож залуу нь аргадах мэт мөрөөрн тэрсэн байв. Бүсгүй нүд улайж ансхунт нь нулимс цийлэгнэ. Гартаа цаасан альчуур үрчээдл бадсныг үзвэл уйлаад нилэн утсан шинжтэй. Тэгсэн хэрнээ бусдад мэдгэдэхгүй хичээвч нулимсн төдөлгүй аяган халиад урсгаж. Бүсгүй нусаа татн шуугтнаад альчуураар нүдэд дарна. Залуу тэрсэн гараа үл ялэг чангалах нь бүсгүйгийн аргадаад байгаа бололтой. Залуугийн харцантч гисэн гуниг үйлцжээ. Нэгэнт л ийм юм болсноос хойш отоо өөрийгөө зовоогоод яхав дээ гэж залуу намдуухан хэрнээ хөнгөнсөн дуугаар хэлэхэд бүсгүй нулимстай нүдээр залуу руу харгадангүй харж намхан ойлгоорой мууч гисэн хүүгийн минь эцэг болохоор гээ. Цааш нь үг хэлж чадахгүй ээрхэд залуу бүсгүйг улам бүр өөртөө шахна. Тэгэлгүй яхав дээ хань минь одоо сэтгэлэн байр ойлж унчаад хүүгэн айлгачихна гэж хөнгөнүүлээд духамт нь уруулаа нааж удаан гэгч нь өнөрлөх ажээ. Тэднийг харууд миний тарих зүрх сэтгэл гурав тас тэмрэлдэх шиг санагтаад нэг их урт санаа алдлаа. Автобусны онгорхой салхивчаар сэрхийсэн хэсэгхэн салхи бүгчм халууныг цуу татан сэнгэнэ. Нэг харсан чинь миний буух бодол дөхөж байна. Хаалга руу эргэтэл нэгэн бөхтрөө өвгөн тав орчим насны жаахан хүү хоёр хөдөлсөн зүтгэсээр хаалганы дэрэг зогсов. Бас буух бололтой. Өвгөн автобусны явдал хүүгийн чирэлт хоёрт илт түртэх ажээ. Хүү оч гэрэлтсэн хар нүдээр өвгөн ширтэж байснаа. Өвөө та яагаад юм дали уусан гэж асуулаа. Бөхтөр гэж байгаа бололтой. Амьдралд дарагдаа тэрээ хүүхэ гэхэд хүүгийн харцанд шооч дүрсгүй гэрэл гялалзуулан хотхот инеж. Ийм хүнд амьдрал байдаг гинэ. Байдаг юм аа хүү минь. Хотлоо ирээд таны нуруунд зүүчл байхгүй юм шти. Одооч байхгүй л таа. Тэгээд тэгшрээж дахигаад л байх юм гэхэд би өөрийн ирэхгүй мушила. Хүү надаас гэрэвсэн янзтай өвөг ихэн цаагуур орв. Өвөө намайг анзаарсан шинжгүй. Нэг л өдөр ачаахан болгоноа хүүхэ. Тэгээд л нэг мөсөнд тагшрын шүү дээ гээд суцсан натэрсэн ясархах гараар хүүгийн толгойг илв. Энэ үед автобус зогсож хаалга хийгээн уурхсаар онгойлоо. Би буугаад хэд алхсан хэдий ч хүү
өвгөн хоёр руу эргэж харахгүй байж чадсан. Хүү нэг гараараа өвөгийнхөө гараас атгахчихсан. Нөгөө гараараа ямар нэг юм тайлбарлан зангаж байгаа харагдав. Яагаад ч юм? Сэтгэл нэг л уяг болчихжээ. Түмэн янзын амьдрал тесэн зуслангийн автобус хоёр тийш хөвгөлтэй гимээр ганхсаар дараагийнхаа буудал руу давхиж одов. Зохиолыг бичсэн Түмэн Баярын Бум Эрдэнэ, зохиолыг үнэлсэн Ойдмын Батсүх.